байхын чухал. Гэтэл Улаанбаатар хотод 3 ээлж хичээлдэг англитэн хэм хөрөлдсдгөө сургууль олон бий. Тиймээс сургуулийн барилгыг нэмж өргөдөх шинээр сургууль барих тал дээр илүү анхаарч байгааг улсын хурлын зарим гишүүд хэлж байна. Хамгийн гол нь өнөөдөр бид нар аз жаргалтай амьдрахын тулд эрүүл орчинд амьдрах ёстой. Тэгэхээр Улаанбаатар хот бол ээлтэй орчин бий болгохын төлөө одоо би улсын их хурлын гишүүнээ нийслэл сонгогдсны хувьд одоо Улаанбаатар хотын захиргаатай бас илүү хамтарч ажиллаж байгаа. Одоо усаас болоод одоо хотоос ингээм хамтраад 92 сургуулийг өргөжтөх боיו шинээр байгуулж байгаа. Энэ бол бас маш том тоо болоод одоо маш том амжилт байгаа юм. Тэгээд бид нар ээлтэй орчин бий болгохын тулд хамгийн гол нь бас хүрээлэнбүү орчныг зөв байлгах ёстой. Энэ дээр бас улсын их хурлын гишүүд, эмэгтэй гишүүд илүү хамтарч ажиллаж байгаа. Олон улсын хүүхдийн эрхийг